Монгол хүний нүдний онцлог бидний амьдарч буй цаг агаар орчны өөрчлөлт зэрэг нь лазерын хаалгаа хийхэд мэсцлийн үеийн процесс. За түүний дараах хяналтын үзэлгүүдэд хамгийн чухал нөлөөллийг үзүүлж байдаг. Бид лазер мэсцлийн дараа эхний 1-р хоног, 7 хоног, 1 сар, за 3 сар, цаашлаад 6 сар тутам заавал хяналтын үзэлгүүдийг хийгддэг бөгөөд эдгээр үзлэг болгон дээр таны нүдний хараа тогтолтын байдал. За лазерын хаалгааны дараа хамгийн түгээмэл үүсгдэг нэг зөвөр болох нүдний хуур ашиглалтыг үнэлж түүн тохирсон эмчилгээг хийж явдаг гэсэн үг. Лазерын хаалгаа хийлгэж байгаа хүмүүсийн дийлэнх сул тал нь слаа хийлгчээд ер нь нэлээд урт хугацаагаар алга болчдөг. За хэдэн жилийн дараа л дахиж нүдний эмчт хандж үзүүлдэг ч юм уу. Энэ бол маш буруу зүйл. Шилнээс салах зорилгоор сүүлийн үед залуучууд лазер хаалгааг илүү их сонирхдог болсон бөгөөд лазерын мэсцэл хийлгэхээр гадны орныг зорих нь илүү их болсон. Гэхдээ мэсцлийн дараах хяналтын үзэлгүүдтэй тогтмол хамрагдах нь хамгийн чухал бөгөөд Монголдо мэсцэл эмчилгээнд орсноор тоглолт хугацааны үзэлгүүдтэй бүрэн хамрагдах, эмчтэйгээ болон эмнэлэгтэйгээ эргэх холбоотой байж өөртөө хэрэгтэй тодорхой мэдээллүүдийг бүрэн дүүрэн авах боломжтой байдаг юм шүү.